жирэмсэн үеийн сэтгэлийн гутрал. Дэм биеийн тодорхойлсноор сэтгэл гутрал нь тархмал сэтгэл зүйн өвчин юм. Үүнд удаан хугацаагаарх гүнэглэх байдал. Хүн ердийндөө баяр баясгалал авчирдаг зүйлсэд сонирхолгүй болох. Өдөр тутмын ажлаа гүйцэтгэж чадахгүй болох зэрэг шинжүүд байдаг. Сэтгэл гутралын зарим онцлог шинжүүдэд нойр буйдал, хоолны дуршил ба жингийн өөрчлөлт ямар ч шалтгаангүй буруутай мэдрэмж төрөх. Өдөр тутмын бүх ажил хүндхэн санагдаж ирээдүйг харанхуугаар харагддаг. Ирээдүйд сайхан зүйл болохгүй мэдрэмж төрдөг. Хүнийг урам хугарсан байдал, асуудал, байнгын ядаргаа хүлээж байна. Нөлөөлөхөд амархан хүмүүсийн бүлэг байдаг учраас эдгээр шинж тэмдгийг уншиж эсвэл сонсоод шууд өөртөө олж мэддэг. Тиймээс би таны анхаарлыг өөрийгөө онцлох болон өөрөө эмчлэхээс зайлсхийх хэрэгтэй гэдэгт хандуулж байна. Хэрв эдгээр шинж тэмдгүүдээс ямар нэгэн танд байвал сэтгэл судлалын эмчид хандах хэрэгтэй. Эмч оношилгоо хийж өвчнийг батлах эсвэл няцаах бөгөөд сэргээлт хэмжлэх эмчилгээний төлөвлөгөөг тодорхойлно. Жирэмсний эхний 3 сарын үед өөрийн биед ижил төстэй шинж тэмдгүүд илрэх боломжтой гэдгийг анхаараарай. Гэхдээ тэдгээрийг сэтгэл гутралтай андуурч болохгүй. Эдгээр нь хэвийн өөрчлөлтийн нэг хэсэг бөгөөд үүнд 2 гол шалтгаан бий: дааврын болон сэтгэл зүйн өөрчлөлт. Эхний 3 сард идэвхтэй дааврын өөрчлөлт явагддаг. Энэ нь эмэгтэй хүн энэ үеийг хүн дээр туулах гол шалтгаан болдог. Одоо сэтгэл зүйн хэсгийн тухай ярив. Эмэгтэйчүүдэд өөрсдөд нь байсан эрх чөлөө мөнхөд алдагдсан мэт санагддаг. Тэд үүнээс болж харамсалт, гашуудалт мэдэрдэг. Хэрв жирэмслэхээс өмнө эмэгтэй нь бие даасан нэгэн байсан бөгөөд түүний бие мэдрэмж, энерги, цаг хугацаа, бас бүх амьдрал нь зөвхөн өөрт нь хамааралтай байсан бол одоо тэр бусад хүнтэй амьдрал хувь заяагаараа холбоотой, үүнд хариуцлага хүлээх болсон бөгөөд энэ хариуцлагыг олон жилийн турш үүрнэ. Ихэнх тохиолдолд эхний 3 сард эмэгтэй ойр дотны хүмүүсээс ойлголт, дэмжлэг авч чаддаггүй. Учир нь гаднаасаа эмэгтэй өмнөх шигээ хിവэр харагддаг бөгөөд жирэмслэл нь харагдахгүй байдаг. Гэвч эмэгтэй дотор сэтгэл зүйн шуурга, хүчтэй сэтгэлийн хямрал өрнөж байдаг. Тиймээс жирэмслэлд сайн явагдаж, аз жаргалтай, сэтгэл санаа тогтвортой байхын тулд жирэмсний эхэн үеэсээ мэргэжлийн тусламж, жирэмсний сэтгэл зүйчдэд хандна уу? Жирэмсний сэтгэл зүйч нь жирэмсэн эмэгтэй найдас, санаа зовнил, эргэлзээ, түгшүүрийг ойлгож хэрэгтэй бол сэтгэл засал, дэмжлэг үзүүлэхээс гадна үүсэж буй байдалд зөв тайлбар өгөхөд туслана.